гэсэн санд оруулах эрх нь бол хуулиар бичсэн тийм эрх байхгүй шүү дээ. Тэгээ энэ нэг бодоод хэдүүлээ нэг талаас хуулиад байгаа хоёрдугаарт хүн ёсоо ч гэсэн бодъё. Энэ хүмүүс ажлаа яаж хийснэд яриг хаалта. Хаалта ярьсныхаа дараа санал хураая. За баярлалаа. Тэм гормын санал гаргаж байна. Энэ асуудал саар жагсаалттай шууд холбоотой гэхээсээ гадна Улсын хурлын тухай хууль, Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулиар Улсын хурлын гишүүд Улсын хурлаас томилогдож чөлөөлөгддөг байгууллагуудын удирдлагыг чөлөөлөх, огцруулах тухай санал дүгнэлтэд оруулах хэрэгтэй гэж хуулийн заалт байна. Төв банкны тухай хуулиас гадна Улсын хурлын тухай хуулиар зохицуулагддаг. Энэ дагуу Улсын хурлын гишүүн бүрүүдэрч нарын гишүүд өмнө өргөмж хийсэн, аюул сайхан нарын гишүүд өргөн барьж хийсэн. За энэ 26-гийн 6-гийн 1-ийн 4-д нөхцөл байдал үүснийг эдийн засгийн байнгороогоор хэлцэхдээ фактын жагсаалтаас гадна эдийн засгийн байнгороогоор Монгол банкны 2018 оны үйл ажиллагааны тайлан хэлцээд хангалттай биш гэж үзэж олон арчимжүүлэх зарим зөрчил дутагдлыг засах чиглэл өх ийм шийдвэрүүдийг бас гаргаж ирсэн протоколд үлдсэн. Энэ бол ажлаа хангалтгүй гүйцэтгэсэн байна гэсэн үндсэл нь. За өмнө гисэн нэр хүүхдүүдээс энэ асуудлыг хэлцүүлж ийсэн. Санхүүгийн зохицуулт хорооны хувьч гисэн өргөдлийн байнгаараа эдийн засгийн байнгаарооны ажлын хэсэг гарч ажиллаад санал дүгнэлтэд гаргацсан асуудлууд байгаамаа. Ийм учраас энэ санхүүгийн зах зээлийн доктортой байдлын анхны гоч гисэн удааж хошлуулад зах зээл дээрх дараа дараагийн асуудлаа шуурхаа шийдэд явах шаардлагатай. Ариун шаардлагатай гэж үзвэл гормын саналаар санал хураалт явуулж болно. Гэхдээ өнөөдөр бол хойшлуулах тийм бодтой онцлог байна. За гормын саналаар санал хураалт явуулъя. За гормын саналыг дэмжигсэнд баярлалаа. Санал хураалт. Санхүүгийн зах зээл ингэж удаан ойлгомжгүй байлгаж болохгүй шүү. За санал хураалт 45 гишүүн оролцож энэ санал дэмжигдсэнгүй ээ. За оруулсан санхүүгийн зохицуулах хорооны даргаын чөлөөлөгдөх хүсэлтийг хэлцэг асуудлаа өргөжлүүлэн асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүн байна. За ондормаг шүүнээр тасаллаа. За басан хөөг шүүн асуулт асууж үг хэлнэ. За би нэг өргөдлийн байнгын хороо эдийн засгийн байнгын хороонд байдггүй учраас тэр ажлын хэсэгт н ороогүй. Гэхдээ би энэ саарал жагсаалтай холбоотой үг нь бол юу гэж бодоод байгаа гэвэл энийг нэгдсэн ойлголтод хүрээд саарал жагсаалтанд орцсон нь одоо ойлголоо. Харин саарал жагсаалтаас гарч бас болно л доо. Тэгээ гарсан ч гэсэн дахиад орчихгүй яах вэ гэдэг асуудал бас байгаа байхгүй юу? Бүр хар болчихвол яах вэ гэж. Тэгэхээр энэ саарал жагсаалтыг өнөөдөр юу гэдгийг ингээ оруулсан шалтгаанаа бид нар уул нэг гаргаад ажлын хэсэг дүгэлтэд гаргаад буруутай этгээдүүдэд цогцоор нь оруулах хэрэгтэй гэж би ойлгоод байгаа байхгүй. Дөрвөн зөвлөмж 6 ажил хий гэдэг чиглэл өгөөд тэр дотроо өнөөдөр 2 санхүүгийн зохицуулах хороотой 4 хууль зүйн хамтаа холбоотой багт. Хууль зүйн сайдтай холбоотой баг. Харин ингээд ярихаар одоо нөгөө нэг хууль зүйн сайдын эсрэг юм шиг яриад мапи болоо явах байх. Би тэрэнд үл харамсаж байгаа юм л та. Уг нь бол энэ ажил л яриад байгаа шүү дээ. Уг нь бол тэр Парисийн тэр юун дээр очиод уулзаад энэ нь ийм учиртаамаа, тэр нь ийм учиртаамаа, энэ нь мапас болсон юм аа, энэ нь болохоо манайхны дутагдлын юм аа гэж ярьчихгүй хуралдаа суугаагүй тэгээд бид нэр одоо хин очих нь ойлгомжгүй. Тэр би нэг асуулт байна. Санхүүгийн зохицуулах хорооны одоо даргахгүй учраас эдийн засгийн байнгын дараас л асуухаас тэр ямар асуулт байвал Монгол улсад саарал жагсаалтанд оруулсан шалтгаан нь мөнгө угаах, терроризмтэй тэмцэх, өөрөөр хэлэх юм бол ойлгомжгүй мөнгүүдээ та нар зохицуулж чадаагүй гэд саар жагсаалтанд оруулсан гэж би ойлгосон. Монгол улсад 500 банк санхүүгийн байгууллага байгаа. 34 нь
төрийн өндөр дээд албан тушаалтан 11 нь улсын хурлын гишүүнийх, 8 нь улсын хурлын гишүүд нь жижиг дунд үйлдвэрийн сангийн мөнгийг хоёр мөнгө угаасан гэдэг асуудал яриад байгаа. Тэгэхээр 8 мөнгө угаасан хэрэг өнөөдөр юунд ороогүй байна л да. Одоо нэгсэндээ шүүхэр шийдэгдэг ба. Тэр ийм тохиолдолд би энийг тоонуудын би зохиогоод ярьт юм бишээ. Авлигалтай тэмцэх газраас 8 сарын 2-нд асуусан чинь надад энэ тоонуудыг гаргаж өгсөн юм аа. Мөнгө угаасан 8 тохиолдол байна. Тэр нь бол улсын хурлын гишүүдийн нөгөө жижиг дунд үйлдвэрийн зээлийн мөнгө угаас. Энэ 8-ын талаар эдийн засгийн байнгын хороо нэр байна уу? Тэр нэр байгаа бол энэ одоо асуудлыг нэн дарын шийдэхгүй бол бид одоо сал жагсаалтанд одоо дахиад орох юм биш үү? Мөнгө угаах гэдэг бол зориултын булсаар өндөр хүүтэйгээр банк санхүүгийн байгууллагад хууль бус орлогоо оруулаад хуулийн дагуу гаргаж гарахыг хэлээд байна. Тэгэхээр эн чинь энэ сар жагсаалт нь шууд нөлөөлж байгаа үйлдэлт мөн үү? Маш олон үзүүлэлтүүд байж болно. Гэхдээ хамгийн том үзүүлэлт бол төрийн өндөр дээд албан тушаалтнууд нь 34 банк санхүүгийн байгууллагатай. 11 нь өнөөдөр ялангуяа бүр улсын хурлын гишүүд сай дарга байж болохоор хүмүүс 8 нь өнөөдөр ингээд мөнгө угаасан байна гэсэн ийм мэдээллийг авлигалтай тэмдэг өгсөн. Дараа 7 оны 2 дугаар дараа та хаалтаа хурлаанаар бүр тодорхой яг юм үгүүдийг авч болно л доо. 8 сарын 2-ний өдөр авлигалтай тэмцгийг өгсөн мэдээлэл байна. А тэн дээр нэрийн нэлээгүй учраас би тэр 8 гишүүн гэж хэлж чадахгүй байна. А энэ болохоо мөрдөн байцаатай нууц юм ааши өргөцсөн байна. Тэгэхээр иймэрхүү хэрэгүүд чинь өнөөдөр саарлж жагсаалтанд орох ийм асуудлыг энэ 500 банк санхүүгийн байгууллагын асуудлыг банк санхүүгийн төвчлөлт хороо зохицуулж явах ёстой юм биш үү? Шийдэх ёстой юм биш үү? Энд дээр надад нэг тайлбар өгөөч ээ. Баярлалаа. За Гамбат гүшүү асуулт нарилна. Эдийн засгийн байнгын хороонд Гамбат асуулт нарилна. За бас гүшүүний асуулт нарилъя. За ер нь саар жагсаалтанд орсон гэдэг байгаа тэр дөрвөн асуудал зөрүүн зөвлөмж жоо. Та бол тэрийг сайн мэддэж байгаа хаа. Нэгдүгээрт бол энэ нэг угаасаа хэвлийн мэдээлэлээр гарсан бүх хүнд хүрсэн учраас энийг одоо нэг нууч хагаад байх зүйл байхгүй гэж ойлгож байна. Нэгдүгээр тэр солонгос биш хойд солонгос хүмүүсийн асуудлууд байгаа шүү дээ. Тэрийг бүгд гүйцэд гаргах ёстой гэсэн тэр зөвлөмж бол байгаа. Хоёрдугаар тэн таны ярьж байгаа тэр Монгол улсад хяналтгүй мөнгүүд байна. Энийг санхүүгийн зохицуулахаар хянаач ялангуяа үл хөдлөх хөрөнгө залт мөнгөтэй холбоотой асуудлууд дээр бол хяналтгүй мөнгүүд байна гэдэг энэ асуудлыг бас зөвлөмж өгсөн. За гуравдугаарт бол одоо мэдээж одоо таны төрөвний хэлсэн хуулиар одоо ялангуяа шүүхэр асуудлууд шийдэгдэхгүй байна гэж. Яг мөнгө угаахтай холбоотой асуудлууд. Энэ бол зөвөө. Асуудал шийдэгдэхгүй байна. За дөрөвдүгээрт бол одоо хэл гайлаар одоо хууль бус мөнгнүүд ороод ирдэг, тэрийг илрүүлдэг тэрсэнд тэрэн дээрээ тавьж байгаа одоо шийтгэл чинь сул байна. Ийм тайлбарыг бол одоо хийсэн. За яг танд ирсэн тэр АДГ-с ирсэн мэдээлэл бол надад ирээгүй. Танд ягаад өгөөд надад өгдөг юм би мэдэхгүй байна. Тэрийг одоо тэр хаалттай болсон дээр хэлцгий гэдэг дээр санал нэг байна. Баярлалаа. За Төмөр Баатарын 2 сахан гүшүү. За энэ нэр бүхэн албан тушаалтнуудтай хариуцлага асуудал ярьж байгаа дэмжиж байгаа. Тэгээ дараа дараагийн хүмүүс нь ч гэсэн хариуцлагатай ажиллах байлгүй дээ. Тэгээ энийг ч гэсэн бид нэр толгоог нь нэлээд авах юм бол хинч хариуцлага хүлээхгүй ингээл хинч асуудлыг хариуцах тодорхойгүй болчихно. Тэгээ би 47 оны эдийн засгийн банкны орооны оролдоон дээр бас хэлжилсэн. Сарал жагсаалт бол энэ хариуцлага тавт нэг үндэслэл нь болж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бас бусад этгээдүүд тэр энэ хариуцлагыг дахиж ярих хэрэгтэй юм биш үү гэж хэлж. Тэгээд энэ өнөөдөр их хурлын даргаас над руу сангийн сайд явуулсан бичгийг зогсон байна л да 11 сарын 6-нд. Тэгээд энэ нөгөө Европын холбооны татварын суурийг багасгах гэж ашиг шилжүүлэх эсрэг хөтөлбөрт манайх хамрагдаагүй улмаас хар жагсаалтанд 2017 оны 12 сарын 5-нд манайхыг оруулсан. Энэ бол сангийн дэдэд болгон туя энэ хөтөлбөрт манай улс орох боломжгүй байна гэдээ бусад олон зуун улс ингэж орхоо илэрхийлж хамтаа ажиллахад нэгдэт
явж байхад манайх орох боломжгүй гэдгээсээ харчих салтанд орсон юм. Ингээд 2018 он гарч иж хавар бид удаа дараа талтлаас нь шаардаж эрх бүхий албан тушаалтын хөтөлбөрт нь орох эрмэлзлээ одоо ирэхийлээ. Ингээд зохих арга хэмжээ ав гэж шаардаж чаарж Бүрлэбаатар сангийн сайдын нэр дээр бичиг явуулсны улмаас гарсан юм. Ингээд өстөө байсан. Тэгээ 2000 бүтэн 18 өнгөрчлөө 19 он өнгөрчлөө. Сангийн яамнаас өрөөс ажиллаа ингээд хангалтгүй хийгээд байгаа. Тухайлах юм бол энэ татварын асуудлаа захиргааны цусцлаа харилцан үзүүлэх тухай олон талд конвенцт нэгдэх асуудлыг энэ онд багтааж шийдэхгүй бол эргээд Европын албаны хар жагсаалтанд орох ийм эрсдэлтэй байгаа юм. Энийгээ ч албан тавтар дурдсаны таамшсан баг. Энд дэр юу ч вэ? Швейцарийн албаны улсын спикер таны урилгаар ирэхэд энэ татварын харилцан мэдээ солилцох хэлцээр дэр ганцхан заалтаа өөрчлөөд энэ мөнгө угаахын эсрэг хамтарч тэмцээ гэхэд би тэр айлчлаас 90 гүтэ сангийн яамд тэр саналыг хургуулээд огт бэлтгэл хангаагүй спикерийг ирэхэд таны одоо мэрэгжилт нэгт амд ирэхэд хоош явуулсан. Тэгээ энэ албан тоот тэр 19 оны 10 дугаар сар 11-ний өдөр энэ одоо татварын асуудлаар захиргааны цуглаан харилцан үзүүлэх тухай олон талт конвенцэд нэгдэн орох асуудлыг зөвшөлтөхөр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд хургуулсан боловч одоо хүртэл шийдэхгүй байна. Энэний улмаас бараг хар шалтанд ирэх хонд орох гээд байна гэдэг утгатай юм явуулж байгаа. Ингэж улсын хурлыг байнгын хор гүтгэн гүжирдэж болохгүй. Засгийн газрын уралдаанаар 10 сарын 16-нд орцсон юм яаж 10 сарын 11-нд нааш явуулах юм? Энэ өргөн барьсныг хүсэх даргаын гарын үсэгтэйгээр 10 дугаар сарын 29-ний өдөр таны нэр дээр өргөн барьсан байгаа юм. Татварын асуудлыг эхлээд төсвийн байнгын хороогоор шийдтээ. Дараа нь эдийн засгийн байнгын хороогоор шийдтгэн. Тэгээ манай байнгын хороогоор шийдтгэн. Өөртөө хариуцлага ярьсны төлөө ингэж сангийн сайд улсын хурлыг Бүрлэбаатар гүтгэн гүжирдэж ингэж одоо албан тоот явуулж болох уу? Ийм одоо нөхцөл байдалд бид нар хариуцлага ярихаас яах юм? Нөхцөл байдал чи ийм болж байна шүү. Сангийн зохицуулалт энэ хорооны даваа сүрэн чөлөөлөхийг дэмжиж байна. Баяр цаахны чөлөөлөхийг дэмжиж байна. А гэхдээ ийм этгээдүүдийг одоо ингэж хаацаалж энэ хоёр хүнээр одоо туг тагч байгаа юм шиг ийм явдал явуулж болохгүй шүү. Энэ төлөө хурлын чинь гүжирдээд шүү дээ. Байнгын хороогийн чинь гүжирдээд шүү дээ. Хурлын дараа энэ сайттай ямар хариуцлага ярих юм? Ал өсөр уучлалт гуйх хэрэгтэй шүү дээ. Бүх одоо бичгүүдний энд бэ аваад он сар өдрөөр нь цохолтын хараад байж шүү дээ. За Ганбаатар санал хэллээ. За Жадамбин Батард нэг шүү. Жадамбин Батард нэг шүү. Асуултсан. Асуултсан зүг хэл. За. За хариуцлага тооцож байгаа асуудалтай саналэг байгаа маа. За би үгүй хэлчихэ хүмүүс. Бид энэ саарал жагсаалтанд орсон асуудлыг нэлээд гүнзгий авч ярих хэрэгтэй. Аль энэ үгүй хэлчихэ даа хүмүүс. Батард нэг шүү үгүй хэлчихэ. Тэгэхээр энэ саарал жагсаалтанд ямар ямар одоо учир холбогдлоос юунаас бол саарал жагсаалтанд орсон гэдгийг бид ярих хэрэгтэй. Төрмөнхөр гишүүний хэлдгийг бол сандыг дэмжиж байгаа. Эхлээ саарал жагсаалтанд орсон асуудлуудаа ярих хэрэгтэй. Энийн хор хөнөл энэ ярих хэрэгтэй. Олсон албан тушаалтан орцон сариуслаг алдсан хүмүүсийн ярих хэрэгтэй. Дурдах хэрэгтэй. Тэгчээ дараа нь энэ арга хэмжээг бол авмаар биш. Арга хэмжээ авахтаа бол санд нэг байгаа. Бид нар хариуцлагыг бол тогтмол одоо шат шатандаа ярьж байгаа. Эрдэсмөө улсын их хурлын хүрээнд бол хариуцлагыг ярих хэрэгтэй. Өнөөдөр энэ даваа сүрэнгийн хүнийг яг ямар шалтгаанаар ажлаас нь халж байгаа. За тэгээд тэр өргөдлөө өгсөн нь одоо өгүүлсэн юм уу? Эсвэл одоо өөрөө буруугаа хүлээгд өгсөн юм уу? Энэ чинь бас тодорхойгүй л юм. Хоёрдугаар байнгын хоронд хороо болоод өөртөө санаслаад энийг гаргаагүй. Энэ бол улсын хурлын дарга улсын хурлын тамгын гадраас асуудал орж ирсэн гэж би ойлгосон. Одоо өнөөдөр улсын хурлын тамгын газрын дарга энд байж энэ хариултыг өгөх ёстой шүү. Хариуцлага тооцож байгаа нь бол хариуцлага тооцоулж байгаа субъект бид нэр тодорхой байх хэрэгтэй. Энэс айд зугатаадах юм алгүй шүү дээ. Одоо өнөөдөр эзэнгүй хэрэгээр бид нэр асуудал ярьж байгаатай айдхан болчиход байна шүү дээ. Өнөөдөр тодорхойлох эзэн энд сууж явах хэрэгтэй шүү дээ. Энэ хүнд ийм албан тушаалын ийм хариуцлага тооцоо ингэж ийм үйл ажиллагаанд доголдол гарсан тул бид нарт бол бид нар хариуцлага тооцож байгаа юм аа. Ийм санд гаргасан юм аа. Ийм гишүүн эсвэл ийм одоо их хурлын
ирэх байгууллагаас болоо гаргасан ба гэсэн эзэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ хариуцлага тооцох гээд түрээд ирэхэд эзэн байхгүй тэгээ тойр зугатаад нэг юм хачин юм дээр бид нэр ярьж ирэх бас болохгүй шүү дээ. Одоо удахгүй сар жагсаалтай холбоотой асуудыг хаалттай оролдоо нар хилцээл гэж байна. За хаалттай зүйн нээлттэй зүйн хамгийн гол нь энэ асуудлуудаа бид нэр ярьжээж дараа дараагийн одоо хариуцлах асуудлуудыг ярьдаг баймаар байна. Үндсэндээ бол энэ асуулт дээр нэгдсэн хурлаан тэр хаалттай хурлааныхаа ад дээр саналаа бол өгөх ийм шаардлага бол байгаад байна. Миний хувьд бол одоо энэ нэг хэлээд яриад санал өгөх шаардлага байхгүй л гэж би бодож байна. За мэдээж хариуцлага тооцохыг бол дэмж байгаа гэж. Их хурлын дараагаас бас тодорхой хариулт өгөх зүгээр байна л гэсэн ийм санал байна. Энэ санхүүгийн зохицуулах хорооны даргын өгсөн өргөдөл байна. Ажлаасаа чөлөөлөх төгсөлт өгсөн байна. Энэ өргөдлөг эдийн засгийн банкны хороон дээр тарааж өгсөн. Тэгээ хэлцээ шийдвэрсэн. Санхүүгийн зохицуулах хорооны хэцүү байдлын тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-1-ийн 3 дахь заалтыг үндэслэн санхүүгийн зохицуулах хорооны даргын даваас мөнгө өргөдөлт ажлаас чөлөөлөх чөлөөлөх төгслийг гаргасан тоолбогдуулан энэ чөлөөлөх саналыг оруулж байна. Хэлцэн шийдвэрлж өгнө гэсэн юм саналгүй танилцуулсан. За энэ санхүүгийн зохицуулах хорооны дарга тавьцлах тооцоолох асуудлаар мэрэгжлийн холбоотоос банкны санхүүгийн байгууллагууд халам зээлийн хошоодын үйл ажиллагаанд тавьж өг хяналтын талаар хариулах тооцоолох талаар улсын хурлын даргын нэр дээр хоёр удаа өргөдөл гомдол ирүүлж байсан юм байна. Улсын хурлаас ажлын хэсэг байгуулан шалралт хийж үүрэг даалгавар өгч ажилласан боч бэлт нь хангалтгүй байгаа юм байна. За түүнчлэн мөнгө угаах тэмцэх чиглэлээр олон улсын байгууллагад ирүүлсэн зөвлөмжийг хэрэгжүүлэх талаар санаалгууд ажилласмаар гэсэн ийм дүгнэлтүүдийг энэ ажлын хэсэг эдийн засгийн банк орооны ажлын хэсэг зөвлөлийн банк ороогоор ч гэсэн хэлцээд ийм дүгнэлт санаалгууд өмнө олоодаа ирэгцээ. Тэр болгонд нэр хоолч явсаа. Ийм учраас энэ асуудал хилцэж байна гэж алхав. За зарал тулгын ирнэ уу гэж асуулт асуул. Асуулт асуул зүгээр. За хүн өргөдөөгөөд гүшүүдтэй өдрийн юм зүргийа. Тэгэхээр ер нь бол яг хуу таваас өргөдлөө өгсөн учраас заавал чөлөөлөх ёстой гэдэг ч юм уу. Өргөдлөө өгсөн учраас энэ асуудлыг хилцчихье гэдэг ингээд яриад байна л да. Миний бодлоор бол арай эсрэг байр суурьтай байна. Би бол мөнх хөргөл гүшүүнтэй санал нэг байна. Эзэнгүй албан байгууллагатай эцсийн хариуцлагыг дараа нь одоо их хурл дээр юм уу саарал жагсаалтанд яагаад орсон бэ гэдэг үр шалтгаанаа тодруулахын тулд бид удирдлаггүй байгууллагатай юм уу өмнө нь одоо ямар үйл ажиллагаа явуулсан юунаас болж одоо энэ саарал жагсаалтанд орох тань үйл ажиллагаа тэр үний үйл ажиллагаатай холбогдуулаад одоо ямар нөхцөл байдал үүссэн гэдэг зэргийг мэдэж чадахгүй байх юм боломж бүрдэж юм биш үү их хурлын дараа. Энийг та нэг бодож үзэх хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Сая мөнх хөргөл гүшүүний одоо гормын гаргасан гормын санлын дагуу та санал хураалт явуулсан мэдээж энэ чуулганы танхим дотор ч байгаагаасаа байхгүй хүмүүс нь олон байна. Байхгүй хүмүүсийн санал эсрэг гардаг. Тэгээ тайныг хараад тооцоол сая санал хураалт явуулчлаа даа их хурдан алхаа цохоод. Уг нь бол бид нар аливаа асуудлыг ярилцахдаа бас их олон талаас нь ярилцаж дүгнэлтээ зөв боловсруулж гаргаж байж энэ хүндрэлүүдээс гарах хэрэгтэй юм л да. 2016 онд их хурлын сонгуулийн дараа байгуулагдсан манай засгийн газар яг л ингэж ажиллаж байсан. Тухайн үед манай улс орны нөхцөл байдал хэрхэн хүнд байсан бэ гэдгийг Монголын ард түмч мэдчихэж байгаа, бүх хүн ч мэдчихэж байгаа. Одоо энэ дэр сууж байгаа таа ч гэсэн мэдчихэж байгаа. Ийм хүндрэлтэй нөхцөл байдлаас гаргахад энэ мөнгө санхүүгийн бодлогыг хэрхэн зөв оновчтой зохион байгуулж удирдах ажиллах вэ гэдэг энэ зүйл дээр одоо оюу ухаанаа зориулж ирсэн, ухаан бодлоо уралдуулж ирсэн эдгээр улсууд маань өнөөдөр бас үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж байгаа миний хувьд бол үнэхээр харамсалтай. Саарал жагсаалтанд оруулах асуудлыг өнөөдөр гаргаад маргааш шийдчихдэг ийм зүйл биш л дээ. Урт хугацааны туршид тухайн улс оронд нь тодорхой нөхцлүүдийг тавьдгийг. Энийг бол та нар бүгдэр мэдчихэж байгаа. Энэ тавьсан нөхцлүүд хангаж чадахгүй байсан учраас саарал жагсаалтанд оруулж байгаа шүү дээ.
Тэгэхээр одоо таны одоо энэ шийдэж байгаа би бол үндсэндээ таны гэж хэлж байгаа. Таны шийдэж байгаа энэ шийдвэр чинь хэрхэн бодиттой байсан бэ үгүй юм бэ гэдгийг ятгар саарал жагсаалтанд оруулах орсон нөхцөл байдлыг хилэлцсэн хилцүүлгийн дараагаар хариуцлага тооцох асуудлаа ярил яасан юм бэ? Хариуцлага тооцох нь зөв л дөө. Тэгвэл өнөөдөр хариуцлага тооцоод маргааш бидний асуудлыг хилэлцэх нь өөрөө одоо утга агуулга логикийн хувьд бол хэрхэн ойлгох юм болоо. Энэ дээр одоо та ямар хариулт өгөх вэ? Бид нар дараа нь энэ саар жагсаалтанд орсон хэсэг асуудал дээр хилцүүлэг явуулахад санхүүгийн одоо энэ салбартай холбоотой Монгол банкны одоо үйл ажиллагаатай холбоотой асуудлуудыг хинээс асуух вэ? Өнөөдөр чөлөөлөгдсөн албан тушаалтнуудаа дудаад ирэх болов уу энэ хоёр? Энэ байдлыг одоо та бод тооцоож үзсэн үү гэж би танаас асуумаар байна. Саарал жагсаалтын асуудлыг бол дэлгэрэнгүй чич ярилцъя гэж шийдвэр гаргасан. Гэхдээ бүх Монгол даяар тодорхой байгаа зүйл бол манай далд эдийн засаг, эдийн засгийн тод байдлын тухай хуультай банк санхүүгийн байгууллагууд, хадгалалт зээлийн хоршоод банкны байгууллагууд дээр тавьж байгаа хяналт шалгалт цол байгаа. Манай банк санхүүгийн систем ямар байгаа гэдгийг одоо хэн болгом мэдж байгаа шүү дээ. Энэ бүхэн чинь эрс шинжилт өөрчлөлт хийж ээжийн саарал жагсаалтаас гарах бодлоо шийдвэртэй арга хэмжээ авахгүй болохгүй гоо шүү. Орос улсын валютын санчин тэр энэ саарал жагсаалтын фатос тавьсан шаардлагууд чинь дандаа хариуцлага тооцогч нь тийм шаардлагууд өгөөд байгаа шүү. Тэгээ одоо хэрвээ яг хуучнаараа хэвэр яваад бүх юм сайн сайхан байгааг үзэж байгаа бол одоо тэгээ явцгаа. Тэгэл зөндөө олон гүшүүд эдийн засгийн байнгын ороо бүлгийн хурал чуулган байнгын ороод тэр их хурлын дараа энэ асуудлаа шийдэхгүй байх. Бид нэгээ огцрол шаардлагыг аль хавраас хойш тавиад шидэггүй байдлаас ийм байдалд орчлоо. Манай гишүүд ч тавиад байгаа шин. Энийг би оруулах шийдвэрлэхгүй. Дугуй хагаад байх тийм нөхцөл байдал өнөдр халуун шин. Чуулган бүлгийн урал дээр ялжсэн бүх үгийг таахын сонсчихсон шин. Аюул сайхан гишүүн пруудор гишүүнгээд маш олон гишүүд оюун чимэг өргөдлийн байнгын ороо, эдийн засгийн байнгын ороо энэ асуудлуудыг олон удаа ярьсан. Санхүүгийн цэцлүүд хоорондын даргаын асуудлыг мэрэгжлийн холбоодоос олон удаа шаардлага шахалт олон зүйл ирж байна. Тэгээ өргөдлөө өгсөн энэ асуудал чинь тэгээ энэ бүхэлдээ олбогдуулаад өргөдлөө өгчлөө. Тэгэхээр энийг яагаад өргөдлөө өгч байгаа асуудлыг оруулж ирж хилцүүлэхгүй би яах юм? Төсөл байдлын багт. Дараа суугаад байх гэсэн хууль байхгүй шүү дээ. Энэ бол бүгд хуулийн дагуу явж байгаа. За одоо намсраа амар зэ яг шүү. Өгүүлнэ. За энэ өдрийн мэндийг хүргэе. Эрнат гишүүн, мөн хөрөглөх гишүүн өдрийн гишүүн саналтай санал нэг байна. А ер нь бол тэр хоёр дахь өдөр эдийн засгийн байнгын ороогоор энэ саарал жагсаалтынхаа асуудал хилцэх гэж байгаа бол эзэнтэй. Тэгээ энэ санхүүг зохицуулахороо Монгол банк хоёр ч нь өөрсдөө бие даасан хууль эрхцэн орчны хүрээнд дандаа хамтын шийдвэр гаргаад байгуулах шттэ. Тэгээ хамтаарн суулгаж агаад энэ асуудлыг нэг нүгэн ярилцаад би бол хариуцлага тооцох хэсэг илүүдээ саарал жагсаалтаас яаж гарах вэ гэдэг ийм эргэцэн зохицуултаа улсын хурал харин яаралтай хилэлцэх нь хамгийн зөв, хамгийн анхаарал татсан асуудал байсан уу гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ төвшөнд манай улсын хурал эдийн засгийн байнгын ороо ямар бодлогын төвшөнд анхаарч байгаа бол хоёрдоорт нь улсын хурал өөрөө төсвийн бодлогын асуудлыг, мөнгөний бодлогын асуудлыг улсын хурал өөрөө баталж өгдөг жил болгоны үндсэн чиглэлийг нь баталж өгдөг. Ингээд жил болгоны үндсэн чиглэлийг баталж өгсөн улсын хурал нь өөрөө одоо энэ саарал жагсаалтанд орсон энэ хариуцлагыг бас хэрхэн яаж хүлээх вэ? Зөвхөн хоёр хүний туг тахиад явахаас илүүтэйгээр би бол Монгол улсын хэмжээнд энэ санхүүгийн тогтвортой байлын зөвлөл гэж байдаг ба. Монгол банкны ерөнхий санхүүгийн зохицуулах хорооны дарга сангийн амны сангийн сайд. Тэгээд хоёр хүн өнөө энэ алдааг чигчээ дараагийн сангийн сайдын хариуцлагагүй үйлдлийн асуудлын ард талаас бид юу ярилцах вэ? Ингэж хэл саар жагсаалтанд орсон дөрвөн асуудал байгаа даа байхгүй юу? Тэгээ энэ дөрвөн асуудал дээр эзэн холбогдогч нь хинтээ хамаарльтай холбоотой бүгэн л ерөөсөө монголоор үгээр бичээстэй тодорхой байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ засгийн газрын энэ сайдын асуудлуудыг бид яаж аль төвшөнд авч үзүү гэдэг асуудлууд үүсэж байгаа. Тэгэхээр зөвхөн би бол давасран өргөдлөө өгснэйг нь бол ялчгүй л одоо хариуцлага хүлээж
өргөлөө өгч юм гэж харж байна л да. Гэхдээ энэ өргөлийн ингээ хараад тахад юу вэ гэхээр мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх олон улсын байгууллагаас Монгол улсыг 2013-аас 16 оны үйл ажиллагаанд хийсэн газар дээрх үнэлгээгээр нөхсөн үнэлгээтэй холбоотой. Тэгээ энэ дамжирч явсаар агаал өнөөдөр 19 онд л асуудал болж байгаа болохоос биш. Энийг харин одоо энэ бүгдтэй тэмцэхийн тулд Монгол банк санхүүгийн зохицуулахороо бүх төвшөнд анхаарлаа хандуулж ажиллаж исэн энэ мэдээлэлээ өөрийнхөө өргөдөл дээрээ тусгацсан байна л да. Тэр байгаа санхүүгийн зохицуулалттай байгууллагын энэ одоо салбарыг банкнаас бус салбарыг 200% өсгөх чадсан гэд ахиц төвшлээ бичсэн байгаа дээ. Ингээд сайжилсан байна гэд ингээд өгчээд аргагүй өргөнд өргөдлөө өгж байгаа энэ асуудлыг бид нэр тэр хоёр дахь өдрийн одоо эдийн засгийн байнгын ороогоор хилэлцээ нухацтай бодлоготой шийдвэр гаргаад тэгээ хариуцлага тацаа чөлөөлж болно. Ингэхдээ тэгвэл тэр Монгол банк санхүүгийн зохицуулах хорооны энэ дараг удирдлагуудын хамтын шийдвэр гаргадаг байгууллагуудын нөгөө удирдлагуудын ямар төвшөнд авч үзье. Энэ асуудлыг бас системтэйгээр тогтолцооны хэмжээнд тэр санхүүгийн доктортой байдлын зөвлөлийн хамт олонгийн хүрээнд нэгдсэн байдлаар ингэж авчиж үзээч үзэж байж улсын хурал хариуцлагын асуудал ярих нь зөв баха гэсэн ийм байр суурьтай байж. Гоо сонлөө. За ундраа гшүү. Агвар усангийн ундраа гш. За өнөөдөр өмнө хэлсэн хэд хэдэн гишүүдтэй санал давхцаж байна л да. Аа санхүүгийн зохицуулахоор бол хамтын шийдвэр гаргадаг байгууллага. Хорооны шийдвэр дарга нь бол тэр хамтын шийдвэрийг алавжуулдаг. Тэгэхээр энэ нэг хүнтэй онцолж ингэж шал дарамт үзүүлж маш их хэмжээний тал бүрийн шалт үзүүлж өргөдлийн өгүүлэх юм нөхцөл байдал үс юм шиг л надад харагдж байна л да. Тэгээд тоо хотлоо хийдэггүй. Тэгэхээр банк ус санхүүгийн байгууллага банк бус байгууллагуудын хэмжээ ингэж нэмэгдсэн байна. Өдний хугацаанд ийм ийм асуудлыг ингэж зөвцөлсөн байна. ФАТВАС ирсэн зөвлөмжүүдийн тэдэн зөвлөмжийн тэдийг ингэж биелүүлсэн байна. Гэх мэтлэн тоо баримтаар өргөдөл дээр тодорхой дурдсан байгаа. Бас нэг өөр одоо буруу ташаа мэдээлэл яваад байгаа нь бол энэ санхүүгийн бус байгууллагуудын зохицуулах үүрэг чиглэлийг санхүү зохицуулах хороонд саяхан хуулиар олгосон. Энэ үүргийг би санджилт саяхан одоо ойлгой байл гадаад судлах мянган ороогоор бид хилэлцэжсэн яаралтай гормоор тэгээд мөнгө угаах терроризмтэй тэмцэх асуудлаар өөрөлдөл үл хөдлөх хөрөнгийн салбар, барилгын салбар, цаашлаад үнэт чулуу зэрэг эдгээр үнэт эдлэлийн зах зээл дээр их ус өрн тодорхойгүй саарл гэж хэлж болох магадгүй харч байж магадгүй эдгээр мөнгөн гүлий хийгдэж байгаа мөнгө угааж байгаа процесс явж байгаа биш үсттэй гэдэг ийм байдлаар ФАТАС ирсэн зөвлөмжийн дагуу энэ хуулийг баталсан. Тэгээ хууль нь байгаагүй зүйлийг саяхан хуулийг батал санхүүгийн зохицуулах хороонд үүрэг чиглэлийн өгчөөд энэ асуудлыг зохицуулаагүй байсан мэтээр ярьж байгаа ийм бор ташаа ойлголтыг зөвчлмээр байна. За тэгээ хамтын шийдвэр гаргаж байгаа ийм байгууллагын хэрвээ хариулах тооцох гэж байгаа бол зөвхөн нэг хүн рүү нь бүх буруугийн чигтэг ийм зохисгүй байдлаар бас хандах нь зохимжгүй гэж харж байна. За мэдээж бид нар одоо хилцэж эхлэхгүй байгаа учраас Монгол банкны талаар ярихт бол арирт байна. Гэхдээ одоо яг энэний дараагийн асуудал болохоор бас эргээд л яригдана. Тэгэхээр хаалттай гормоор хилэлцээд ажлыг нь бүрэн дүрэн сонсоод тэгээд юу нь болж ирсэн, юу болохгүй байсан, ялангуяа энэ мөнгө угаахтай холбоотой энэ нь бас тодорхой тодорхой салбаруудад ялангуяа улс төр нөлөө бүхий этгээдүүдтэй холбоотой биш үсттэй гэдэг ийм дүгнэлтүүдийг олон улсын байгууллагын зүгээс гаргачихад байхад энийг хаалттайгаар хилэлцэхгүйгээр ингээ яам түргэн шийднэ гэдэг бол жоохон гоомол гэж бодож байна. Тэгээд хуулийн зохицуулалт байхгүйсэн санхүүгийн бус чиглэлийн салбарын зохицуулалтыг одоо саяхнаас зохицуулж эхэлж байгаа шүү гэдгийг бас энэ хэлмээр байна. Тэгээ хамтын шийдвэр гаргах байгуул гаргадаг байгуулгын тэр хамтын шийдвэр гаргаж байгаа хүмүүс нь ямар ямар шийдвэрүүд гаргасан тэр протоколуудтай танилцах боломж олгоно уу гэж хурлын зарласж байна. За ер нь тоо хутлаа хэлдэг вэ? Монгол улсын эдийн засаг өсөж байгаа, төсвийн алдагдал өнгөрсөн жил ашигтай ажилласан, экспорт өссөн гэж зөндөө тоо ярьж байна. Гэхдээ энэ чинь фатвар бол энэ тоогоор биш манад байгаа энэ далд эдийн засаг түүнтэй байгаа банк ус санхүү үл хөдлөх хөрөнгө банкны системд байгаа ил далд мөнгө энэ банкны байгууллагуудыг чинь нэмэгдүүлж байгаа өөрийн хөрөнгийн хүүсвэр сурвалжуудын асуудал маш олон асуудал гоо шүү дээ. Энэ урдлагуудаа уулзч ярилцсан 2-3 удаа уулзч ярилцсан. Тэгэхэд нэг нь бол
За энэ чинь санхүүгийн зохицуулахаараа болохоор Монгол банк хариуцлага хүлээх ёстой. Банкны мэдээллийн алба Монгол банкнд байдаг. Тэндээс одоо бүх мэдээллийг сурвалж мөнгө угаах дэмжих асуудал явагдана гэдэг. А Монгол банк болохоор санхүүгийн зохицуулахаараа хариуцлага хүлээх ёстой. Энэ банк санхүүгийн албатай зөвлөмж гарсан тоос биш. Асуудал явагдсан учраас илдэв байдаг гэж ярьдаг. Тэгээ энэ айл алруугаа жихэд хоёр байгууллагын 1113-аа жихэд авах асуудал биш ээ. Заа ч олон улс бас энэ захилах хариуцлага яаж тооцож байна? Хариуцлага тооцсон юм байгаач. Гэмт хэрэг шүүхэд шийдэгдэх хүртэл процесс чинь санхүүгийн мэдээллийн албанаас мэдээлэл яаж мөнгө угааж байгаа тухай мэдээлэл яаж бүрдүүлж бүх энэ ил алд байгаа мөнгөийг чинь яаж тооцож байгаа гэдгийг хараад байгаа. Санхүүгийн мэдээллийн албан Монгол банкны дээр байгаа. За магны бэлэгч. За санхүүгийн зохицуулах хорооны даргаыг энэ өөрийнх нь хүсэлтийн дагуу чөлөөлөх гэж байгаа гэдэгтээ бол би санал нийлэхгүй байна. Сошиалтар явж байгаа нь юу байсан бэ гэхээр өөрөө мэдгдээчсэн. Намаг одоо ажлаа өгсөн энэ дарамтанд оруулж яана гэдгийг талаас нь. Өнөөдөр Монголын төрийн өндөр алба тушаалтнуудыг ямар хэмжээнд одоо бас болгосон бэ гэдэг тэр ноцтой мэдээллүүдийг хийжсэн. Тэгэхээр энэ өргөдөлд нь давасрын өргөдөл байна л да. Монгол улсыг саарал жагсаалтад оруулахтаа ПАТ-аас өгсөн дөрвөн зөвлөмжөд санхүүгийн зохицуулах хороонд холбогдуулан өгсөн асуудал тусгагдаагүй гэж хэлсэн байна л да. Тэгэхээр би гүшүүдийн хэлж байгаа та санал нэг байна. Яагаад гэвэл саарал жагсаалтад орсон асуудлыг одоо 3 хоногийн дараа буюу өнөө чинь 8, 2 өдөр 11-нд эдийн засгийн байнгын хороогоор хилцэх юм байна. Тийм учраас энэ яг холбогдох байгууллагуудын удирдлага хамт байжгаад энийг хилцэх хэрэгтэй. Тэгээд тэрийнхэн дараа энэ хариуцлагын тооцох хэрэгтэй шүү дээ. Заавал яран сандраа энэ хүний байхгүй байлгаж байхгүй хагуур ингэж хилцэж ямар ч асуулт хариулт авч чадахгүй ийм байдалд хүргэж болохгүй шүү дээ. Энэ бол сайн мэдрэгчлэн. Сайн ажилласан гэдэг энэ дээр тоогоор тавьсан байна. Гэхдээ мэдээ саарал захсаалтад орсон энэ холбогдуулж мэдээж одоо шахалт үзүүж өргөдөл нүгүүлсэн л юм байна. Тийм учраас энэ чинь 3-4 хоногийн дараа 2 өдөр эдийн засгийн байнгын хороогоор хилцэхэд энэ Монгол банкныхын даргаыг санхүүгийн зохицуулах хорооныхын даргаыг холбогдох энэ өдрүүдийг байлгаж ийж хэд хэрэгтэй. Тийм учраас энийг дэмжихгүй байна. 2-р Амбаатар даргаас асууя л да. Яаралтай өнөөдөр энэ хүнийг ажлаас халтснаар одоо даваасрын өнөөдөр хаснаар саарал жагсаалтад маш хурдан одоо жагсаалтаас маш хурдан гарах тийм хүн нь бэлэн байгаа юм уу? Энэ ямар утгатай юм бэ? Яагаад энийг наан халах гээд байгаа юм бэ? 3 хоногийн дараа 4 хоногийн дараа хилцээд удирдлага байлгаж хилцгийн оронд өнөөдөр ийм асуудал орж ирж байгаа чинь ямар утгатай юм бэ гэдгийг асууя. Өөрөөр хэлбэл саарал жагсаалтаас маш богино хугацаанд гарах хэвээр тэрийг мэдж яг бодтоор нь байлгаж хилцэх хэвээр хин дэж хурдан гаргаж чадах юм. Тэр хүн бэлэн байгаа мүү эсвэл энэ талаар тодорхой хариулт өгөөч гэж хэлэх гэж байна. За Ганбаатар дараах асуултанд хариулна. За асуудлыг эдийн засгийн байнгаар оруулаагүй гэдгийг бас хэлье. За та нар бүгд нь юугаа мэдчихэж байгаа шүү дээ, дөрмөө мэдчихэж байгаа шүү дээ, тэ. Тэгээ бас за урт хугацааны асуудал байгаа гэдгийг бол бүгд тэрэй ойлгож байгаа. Урт хугацааны асуудлаа. Өнөөдөр юм уу, өчигдөр юм уу, даваа сөрөнгөөс юм уу, Монгол банкнаас шууд бүгдөөрөнгөө 100 шалтгаалхаагүй гэдгийг би бол мэдчихээн. Бүгдөрөө л мэдчихэж байгаа. Урт хугацааны асуудал байгаа. Тэгээд одоо төрөүний бүлэн хурал дээр ярьсан одоо олон хүчин зүйлүүд байгаа шүү дээ. Тэр төрөүний 4 унснаас гадна өшнөө олон хүчин зүйлүүд байгаа. Тэр үтгэл гадаадад одоо Монгол улсын нэр хүнд онсон асуудлууд ч хүртэл байна шүү дээ. Энэ чинь. Тэгвэл нэг зүйл байна. Гэхдээ Монгол улсын одоо Монгол улсын их хурал энэ хоёр хүний чинь онсон байгаа шүү дээ. Тэгээ буцаагаад энэ хоёр хүнийхэн асуудлыг л ярьж шүү дээ. Тэгээд юу нь буруу байгаа юм? Тэр байгуулсан тэр хүмүүсийн кампан биш үсттэй. Тэгэд ингээд ярих хэвтэй газар нь л ярих хэвтэй юм байл ярьж штэ. Би буруу байна гэж бол харахгүй байна. Санхүүгийн зохицуулах хорооноос
одоо дотор нь ажиллаж байгаа олон жил ажилласан тэр ядуртай хүмүүс маш олон байх гэж би харж байна. Тэр хүмүүс нь ажиллая гэдэг явах байх гэж би бодож байна. Хэд тоног хүлээх мүлээх асуудал нь бол миний асуудал шүү дээ. Хурлын дарга өөрөө саналаа хураагаад өөрөө шийдүүлнэ. Миний хувьд бол санхүүгийн зохицолохоор чадлаараа ажилласан. Гэхдээ үр дүн нь яаж гарсан бэ гэдгийг харж байгаа. Монгол банк чадлаараа ажилласан. Би үгүй хэлэхгүй байна. Гэхдээ үр дүн нь яаж гарсан бэ? Өмнө нь байгаа хүмүүс рүү жихэд өөрөө үлдэх юм уу? 3 хоног ч ажилласан бай, 3 сар ажилласан бай, үр дүн нь яаж гарсан байна гэдэг нь харагдаж байгаа. Энийг их хурлаас тавьсан хүмүүс. Их хурл дээр тавьсан хүмүүсээ төр төрийнхөө юмыг л ярьж байгаа гэдэг гişүүд мэн ойлгож ажиллараа гэж хэл. За 3 хоног ажиллаа, 4 хоног ажиллаа энэ бол миний мэдх асуудал биш байна. Баярлалаа. Энэ эдийн засгийн банкны руу ажлын хэсэг Батмөр алхчтай ажлын хэсэг гаргасан санал төлөлд байна. За энэ Монголын үн цаасны арилжаа эрхлэгчдийн холбоо, Монголын даатгалын зуучлагчдийн холбоо, Монголын даатгагчдийн холбоо, Монголын хохирол үнэлгчдийн холбооноос улсын хурлд ирүүлсэн гомдлолд ажил хэргийн зөрчил санхүүгийн зохицуулах хорооны дагуу давуу тал гүйл ажиллагаанд байгаас их шалгаж санал дүгнэлт гаргахад чиглэгцсэн ажлын хэсэг байгуулагдсан дүгнэлтүүд байж гэн энэ Өдлийн байнгороноос хэлдээд энэ бас нэр бүхий олон байгууллагуудын үнд цаасны банк санхүүгийн байгууллагын албаараас ирүүлсэн санал гомдлыг хилцээд хариулах тооцох талаар Өдлийн байнгын ороод үлдээ ирээд энэ асуудлыг шийдгээд улсын хурлаараа зүйлж ясан зүйл байна. А саар жигсаалтын асуудал гарахад бүлгийн болон бус дурал дээр энэ асуудлуудыг би тавиад ахад шийдвэрлэхгүй байсараад улсын хурлын дарга ийм байдлыг хүрүүлээ гэж ярьж исэн гүшүүд байж байна. Ийм учраас энэ хуулиараа санхүүгийн зохицуулах хорооны хуулиараа Улсын хурлын дарга энэ асуудлыг оруулж танилцуулах үүрэгтэй тийм хуультай нэгт хоёртул өргөдөө бас энтэй холбогдуулаад гүд гаргасан. Би хуулийн заалтыг уншаа танилцуулчихъя. Санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байрны тухай хуулийн 13.2-т энэ хуулийн 13-ийг заасан үндслээр хорооны дарга гишүүнийг үүрэгт ажилласан нь чөлөөлөх тухай саналыг түүнийг томлоход нэр төвшүүлсэн этгээд улсын хурлын дарга улсын хурлд оруулна гэж. А санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуулийн заалгууд байна. Энэ хуулийн дагуу асуудлыг оруулж ирж байгаа. Тэгэхээр хэлцэл шийдвэрлэх асуудал нь бол улсын хурлын асуудал. За тогтсүрэн дарга журмаараа. За баярлалаа. За би нэг гомын санал гаргах гэж байгаа маа. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооны дарга гэж хэлэлцэхтэй холбоотой асуудал Монгол банкны ерөнхийлөгчийн хэлэлцэхтэй холбоотой асуудал хоёроор Монгол Ардын намын бүлэг ажлын 5 хоногийн хугацаанд завсралг авъя гэсэн ийм гомын санал гаргаж байна. За, Монгол Ардын намын бүлгийн дарга Тогтхөрөнгийн гаргасан саналын дагуу гомын саналын дагуу бүлгээр хэлцэх боломжийг олгуулж энэ асуултыг ажлын 5 хоногийн завсралг Монгол Ардын нам бүлэгт асуудлаар өглөө. За энэ асуудлаар энэ хоёр асуудлаар завсарлаг Монгол Ардын намын бүлэг авсан учраас хэлцэхгүй гэлж дууссан санал хураалтыг бүлгийн завсарлагын дараа үргэлжлүүлнэ. За одоо эдийн засгийн байнгаар орлоно. Ашигтмал төсвийн асуудлыг 3 цагаас хэлцэнэ. Цайд гүшүүд 3 цагт бэлэн байна.